Та одоо ингээд 100 талаас эхлээд 100 мянгатай зараад байна гэж. За одоо Сүхбаатар аймаг ингээд 100 мянга долллараар зарчдаг гэж. Бусад аймагуд яах вэ? Жишээлбэл Арахангай малчид ноолуураа 100 мянган төгрөгөөр өгч чадах уу? 100 мянган төгрөгнөөс доошо болох юм бол хэн хариуцлага хүлээх вэ? Та хариуцлага хүлээх үү? Өнөөдөр одоо 40 хэдэн мянган төгрөгтэй байна. За Арахангай ноолуурыг авдаг хэдэн одоо Монголын үндэсний үйлдвэрлэгчид байна. Тэд нар тэр 300 тэрбум төгрөгнөөс чинь зээл аваад за одоо бас нэг жоохон 100 мянга руу төхүүлээд авч болж гинөө. Гол нь үлдсэн 70% ноолуураа 100 мянгаас доош нь одоо үнийг нь оруулахгүй байж чадах юм уу? Чадахгүй мó. Энийг одоо улаан сайд хариулж өгөөч. Чадахгүй бол энэ 100 мянган төгрөгөөр 100 мянга төхүүлээд ноолуур авсан үндэсний үйлдвэрлэгчид нь бүгд дампуурнаа. Тэр баахан хүмүүс 100 мянгаар авчдаг. Дараа нь 50, 60, 40, 20, 30 мянгаар ян занзын дээр хятадууд нь орж ирдэг юм өөр сувгаар ингээ үлдсэн 70% ноолоорыг авчих юм бол 100 мянгаар авсан аж ахуй нэгчүүд нь дампуурах гээд байна. Энэ дээр баталгаа гаргаж хэлж өгөөч гэсэн ийм зүйлийг ярьж байгаа. Тийм учраас одоо та салбарын сайдын хувьд нэг зүйлийг хариуцлагатай хэлмээр байна. Жишээлбэл би бол одоо Арахангай төргөө сонгогдсон гүшүүний хувьд Арахангайгаар ярьж байна. Арахангай ноолоор 100 мянга хөрөхгүй бол та хариуцлага хүлээх юм уу? Арахангай ноолор хизээ 100 мянган төгрөг хүрэх вэ гэдгийг л одоо хариуцлагатай хэлээд өгч. Тэгэхээр хизээ нэгэн цагт одоо дараад хэвтжээд дараа жил үн орохоор 6 сарын дараа ноолороо зарна гэдэг мальчтад байхгүй шин. Өчнөө үр зээл тавьчихсан наад болч. Амьдрал нь хэцүү. Та 3 төгрөгөө олоод энэ үр ширээ дараад амьдралаа нэг будаа гурлаа татгатай тамхи уух цагаа авах гал амьдралаа хөвөө явж байгаа юм хүмүүс. Тийм учраас одоо энэ малчтынхаа энэ ганц орлогын асуудал дээр ингэж одоо үнэн хутлан мэддэхгүй тоглоом наадгаа шиг юм ярихгүйгээр та одоо нэг төстөөс хариулт өгөөдгөө. Ноолор зүүн аймагуудаас эхлээд бэлтгэгддэг гардаг чанарын зүүн талдаа өндөр байдаг. Энэ үл одоо хэнийч маргаангүй асуудал. Тийм учраас зүүн талаасаа бэлтгэл эхлээ явж байгаа. Зүүн 3 аймаг бол манай одоо бэлтгэх ноолорын нэг 10% л байдсан шүү дээ. Нийт одоо бэлтгэх 100,000 тонн ноолорын чинь 10 гаруй хувь нь зүүн 3 аймагт байгаа. Бусад нь бол одоо ингээд бусад аймагаасаа бэлтгэгдэнэ. За одоогийн байдлаар арилжаа хийгдсэн одоо энэ төвчнөр бол 100,000-аа хүрцэн явж байгаа. За тэр одоо худалдан авагчид маань эрслээ тооцоод гадаа зах зээлээ бас бодолцоод ингээд одоо эрслээ өөрөө хүлээгээд аваа явж байна. За Арахангай ноолоор 100,000 хүрхүү гэж Арахангай ноолоор 100,000 хүрхгүй шүү дээ та мэдж байгаа. Хизээ Арахангай ноолоор 100,000 хүрж ийсэн юм. Энд чинь чанараасаа хамаарна. Ялгаатай. Гэхдээ 40,000-аар одоо Арахангай ноолоорыг зарж болохгүй одоо. Арахангай одоо ноолоорын доод үнийг би 85,000 төгрөгөөр тогтоосон байгаа. Дундаж үн гэдэг чинь баруун зүүнийгээ дундажлаад нийт ноолоорондо хаваагаад гардаг үн байгаа юм. Тэгдэй. За би тэрийгэ хэлчихин 105 байна штэ 103 чинь. Тий. За Арахангай ноолоор нодин 19 оны 6 сар 65,000 төгрөг л байсан штэ. 5 сард 85,000 төгрөг байсан. Энэ жил бид нэр 85,000-аас Арахангайг бити буулгараа л гэж байгаа. Тийм учраас та тэгэж одоо бүх ноолоор 100,000 хөрөх юм шиг ингэж одоо бас мушгиж бол болохгүй аа гэдгийг би хэлмээр байна. Одоо цаана үлдэж байгаа 70% ноолоор байна. Би дундаж үн гэсэн шүү дээ. За цаана 70% байгаа. Хэрвээ хөрөнгийн их үсэр байдаг бол энэ үлдэж байгаа 70%-ийг чинээнд нь тултал одоо өнөөдрийн зах зээл дээр байж байгаа тэр одоо болцоотой үнээр нь авчих болцоо байна. Гэдгийг бол одоо хэлж болохоор байна. Харамсалтай нь тийм одоо санхүүгийн боломж байхгүй. Тийм учраас 30% тогтсон үнлүүгээ тэмүүлж ноолоорынхоо үнийг одоо багач гисэн өсөх хэрэгтэй. 40,000-аар зарж бол лав болохгүй шүү. За тэрийг харин 85 руу ойртуулах хэрэгтэй. 85 бол одоо Арахангай аймгийн өмнөх жилүүдийн дунджаар тогтсон үн байгаа. Энийг одоо доод үн гэдээ бид нар тогтоодсон. Одоо ийм жишиг барьа явж байгаа юм. Тэгээ яг хөө амьдрал цаашдаа яаж үргэлжлэхийг мэдэхгүй байна. Гадны хөрөнгө оруулагчид хизээ орж ирэхийг бас хэлж чадахгүй байна. А тэдэнд л бид нар ямар ч байсан одоо ийм л одоо боломж ийм л зах зээлийн нөхцөл байна гэдгээ танилцуулж байгаа.